За юуны өмнө киного нээж байгаад тань баяр хүргэе. Гэр бүлээрээ хийж байгаа ажилласан хэд уран бүтээл байна? 3 дахь уран бүтээл. Тэрнээс өмнө аав ээжээр кинондоос нөө туслахаар яваад зураач зургийн дарга марга гэж хийгээгүй байхгүй. Тэгээ хийжсэн. Тэр нь аав ээжээр бүх кинонд явжсэн да. Фантастикийн жүжигчдээс цөөн хидэд нь гол дүр өгсөн баг шиг байна тий. Зарим дээр нь туслах дүр өгсөн байна. Ер нь гол дүрээ ямар жүжигчд нөгөө энэ удаагийн юм дээр бол манай ерөнхий продюсер миний ээж бүх дүрүүдийг шийдсэн аавтай ярьж байгаа. Би бол энэ дээр ерөөсөөр оролцоогүй. Та фантастикаар өгүүлдэг, фантастик бас танаар өгүүлдэг гэж хэлж байна. За тэр утгаараа ер нь бас мөнгө бодож мөнгөний кино хийжсэн тохиолдол танд байгаа юу? Гэхдээ яг тэр хүн болгонд байх л байх л та. Тэгээ надад бол байдгүй. За хамгийн их шатчихсан кино нь ямар кино вэ? Байхгүй. Бүгдээрээ л амжилттай. Яа, цөөн цаг уран бүтээлийг нэг үгээр илэрхийлвэл хүмүүс ер нь яагаад үзэх ёстой вэ? Нэг үгээр илэрхийлэх чи аягүй хэцүү. Нэг өгүүлбэрээр. Нэг өгүүлбэрээр. Түүхийг мартах тусам улам бүр тодорно л. 3 сарын 15-наас ихтэй Япон солонгос руу болон Европ руу бас манай кино маань гарч байгаа. Юу аах. Хоёрууд нь манай пэйж хийдэг тодорхой гарсан байна. Тэгэхээр энэ ч бүх мэдээ байна.